Утас. Учрал. Сайд. Унтах. Утас. Онгоц. Хулааш. Утас. Утас. Гол ир. Гоё охтууд. Олноороо. Бикини. Юу юм бэ? Зайлаач. Зайл. Зайлаач. Биш ээ, наад үгээ биш ээ. За боли. За боли. Боли. Бэ. Өөр үг. Өөр, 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 өөр үг. Хэрүүл. Ха? Хэрүүл. Facebook. Хэрүүл. Гэхдээ тэгээд Facebook гэдэг юм шүү. Ой, юу? Чи сонсоод байгаа юм шүү. Үгүй ээ, үгүй. За хаяа хаяа. Яндан. Ян. Хаш. Айтах юм асуулта. Бизнес. Бикини. Үгүй чи наад нэг балаа бикини бикини гэдгийг хайчгаач те. Бизнес. Бэл бэлгэ. Бикинитэй бэлгэ. За болио болио. Өөр юм тоглоё. Тэр лаптоп хаана вэ? Зураг таа. Юу лаптоп? Үгүй чи өчтөр хаврын чуулган үзнэ гэж шүүгүүр аваад ороодсон мэт те. Тэгээ яах? Ганц хоёр томилгооноос болоод савчихгүй юу? Тэгээд Хаяхгүй. Оо, үгүй тэрийг чинь шууд байгаль хайж болохгүй шүү дээ. Цаан чинь Next Electronics энэ 4 сард эвдэрсэн ашиглах боломжгүй болсон гар утас болон лэптопыг цуглуулж аваад байгаль орчинд хаягдахаас сэргийлэн албан ёсны устгал хийдэг газар нь тушаа хайнаа 3 дахь жилдээ хийж байна. Айлт салбар дээр аваачиж өгөөд 100 мянган төгрөгийн эрхийн бичиг бэлэг болгож авна. Харин чи эргээд аваа тэр хөөе. Юу, утсыг чинь үү? Үгүй ээ, тэр эвдэрсэн лэптопоо. Яахан. Утас. Оо!